Тэн манайхаа Kiss Soccer Game Vlog эхэлж байна. Тэгээд өнөөдөр төлөө маш сонирхолтой зүйл хийх болно. За би дүүтэйгээ хамт хийх байгаа. Манай Сайн дүү. уу? Тэгээд өнөөдрийнх бол амар гоё зүйл. Энэ манаас нөө нэг Америкс манай Америкээс авчруулсан. Тэгээд эхнийх нь та нарыг бүдэнгэлж мэдэх байхаа. Nutella ийм том байгаа. Дубай шоколад хийх гээд энийг авчирсан. Тийм яриндаа баш шоколад хийдэг. Энэ Бас амар талхан үнэтэй. түрхэн жидэн. Энэ амар үнэтэй мөлий. Монгол 50 мянга гэдгээ бодооч. За ингэ энийг тавьчих. Эргүүлсэн шүү. Хэдэн зүйл байгаа та нар таарсан. Дараагийнх нь таны бүгдний мэддэг дубай шоколад нь хийдэг. Пистачионы ногшин байна. Энийг талхан дээр түргээд идэж олно шүү. Аха. Амар гоё. Тэгээд бас энэ газрын самны гоё ийм жип гэдэг бас тийм жип. Эднийг Солонгос авчирсан. Үгүй энийг Америкаас авч ирсэн шүү дээ. Америк. За тэгээд өнөөдөр яг ингээ ямар зорилготой бичлэгээ эхлүүлэх болсон гэдгийг та нарт хэлхийг хүсэж байна. Яг ямар зорилготой гэх юм бол бүгднгийнх нь ингээд бүтээчлэн түр таглаануудыг нээчээ. Энэ нэрийг мэдгүй. Яа, өнөр шууд танхилаад эхэлсэн шүү. Тэгээд нүдэ аниад нэг нэгэндээ ингээд яг ингээд яг хоёр хоёр удаа ингээд нэг Эндээс нэгэндээ нэг аваад идэж одоо нэг гараараа заваартаад байгаа тийм. Нэг халбага өдрмалаа. Яагаад? Халбгаар гарга авч идэхгүй юм уу? Эднэр өвөл халбгал. Нүдэ аниа тэгээ нэг нэгэндээ эндээс ингээ халбгаар амсгална. Тэгээ таана. Яг ямар юутай гэдэг. Хоёр бол бүгдийг нь амсаад үзсэн болохоор сайн мэдэж магадгүй. Гэхдээ эхлээд Энийг магадгүй. амсаж үзээгүй би. Сого. Гэтэ хөөе заваартаад байгаа ч тий. За хөөе Бэж ши. бэж чи. Бистэ дээр зогсож. Заван пасэ. За. Окей. Намайг штэ төрөн штэ. А одоо энэ сая ингээ нэрийг амсаад үзчихлээ. Тэгээд идэх болоо одоо. Эхлээ марлаг тэгээ төө. Тэгээ. За нүдэн жаарай. Цаашаа авч яваарай. Тэгээд жаарай. Эхлээд одоо хэдүүлээ заа юу. Идрээс аль чи алиндын дуртай амар. Эндэн дуртай гэж шүү. Би бол бас энэ тэгэхэд үзье. Тэ. Чи юм бол одоо яг надаар алийг нь хэл амсч үзсэн гэх нараа. Энийг үү? Окей. Тэгэд ингээд нэрлэгтэй марлаа. Нэрлэгтээс энийг самар гэж нэрлэн, энийг пистачо гээд, энийг шоколад. Ойлгосноо? За. За. Чи. За. Окей. Нүдэнэрээ. За нүдэнэрээ. Бэлхаац ч болохгүй ш. За. За. Самар. Сүү. Одоо би үзье. Чи одоо би чам цамар тэгсэн ба чи яг хоёрын нэг юм штэ. За за тоглосон маа зүгээр өөрөө л бий. Ти дураагаарай. Сирэрэ сирэрэ гэж чаддаг штэ. Гэж чаддаг штэ. Дин дин дон дин дин. Зэрэг. Нэрэ. Самар өгөө биччихэ. Аа. Яа томыг өгч юм бэ? За дахиад игьё. Би яа. Мм. Мм. Заашаа. Баасна. Мм. Болоогүй байж. Энийг чад болно. Энийг авч чадах юм бүр тэгж доогач чадахгүй юм байна. Амар юм байна. Ямар их өгсөн юм чинь амар бахыг өгсөн үстэй. Дахиад ихийг өгсөн шүү. Одоо би марлаг хоёр удаа тэгээ марлаг дахиж тийхгүй. Марлаач гэсэн намайг дахиад нэг удаа тэгээд дахиж тийхгүй. За. Би алиж тэгж болно те. За эргээ тавина уу? Цаашаа гаач. Надад бол эхэндээ яг пистачио шиг залуунуудаа. Сат. Зөв. Хэлээрээ за. За. Үгүй би наад хүмүүс хэлж байна. Чим яагаад юм? Хөөе багыг шүү манлаа. За. Чи. За. Яа. Хамаа. Үгүй. Лаа. Нэг нас. За чап. Энэ нэг зуртай шууд ангаар нь идээд байх юм. За тэр чи яг уу. Ингээ энэ хүрээ маань бичлэг маань дуусч байна. Тэгээд Сокогийн влог энэ хүрээ дуусч байна. Өнөөдрийн маш сонирхолтой зүйл лээ. Та нар ч гэсэн заавал ийм шоколад, ийм пистачио, ийм самны нөх шидрээ биш. Өөр бас юмнуудаараа үзэж болно. Тэг ямар ч та хоёр мөн битгой шиг ингэж үзээрэй. Тэгээд Инээдтэй байлаа бас. Баяртай.